Монгол Улсын ерөнхийлөгч цахиагийн элбэгд орж 2013 оны хамгийн анхны зарлигаа гаргахдаа энэ оныг шууд ардчлал иргэдийн оролцоог дэмжих жил болгон зарлсан мэлээ. Өмнө нь бүх зүйлийг нэг газраас хуваарлаж төсвийн мөнгө хэрхэн юунд зарцуулагдаж байгааг иргэд мэдэх боломжгүй байсан бол энэ жил иргэдийн оролцоо хаа хаанаа дээшилсэн жил байсан юм. 2013 он орон нутгийн хөгжлийг одоо дэмжихэд хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын их тийм сайхан жил боллоо болж өнгөрлөө гэдэг эхлэн зүйтэй баха. Тэгээд нэг ялангуяа Ховд аймгийн Жаргалан сум, Арханган аймгийн Захир сум, Улаанбаатар хотын Хаан уул дүүрэг гэд одоо сум дүүргүүд нордгийн хөгжлийн сангаараа маш олон сайхан арга хэмжээг иргэдийнхээ оролцоотойгоор иргэдэд шийдвэрлж ингэж хийж бүтээсэн. Тийм одоо үр дүн гараад ингээд явж байна. Тэгээд энэ шууд дарчлалын жилийн хүрээнд өнгөрсөн 2 сарын дундуур Монгол Улсын хэмжээгээр бүх одоо сум дүүрэг аймаг нийслэлийн шинээр сонгогдсон засаг дарга нар иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нарыг Улаанбаатар хотноо Монгол Улсын ерөнхийлөгч өрж төрийн ордноо энэ иргэдэд оролцоо шууд дарчлалын чиглэлээр явуулж байгаа төр засгийн газрын бодлогыг нийт нь хилж танилцуулж зохи хэмжээний чиглэл өдөр дэмж өгч ингэж явуулсан. Үүнээс гадна ерөнхийлөгчийн тамийн газраас Монгол Улсын бүх сумдаар явж энэ шууд дарс иргэдийн оролцооны чиглэлээр явуулж байгаа арга хэмжээ, энэ орон нутгийн хөгжлийн сангаа санд хуваарлагдж байгаа мөнгөнийх нь хэмжээ, энэ хөрөнгө мөнгө яаж хуваарлагдж байгаа, энэ орж ирж байгаа хөрөнгө мөнгөө хэрхэн яаж иргэдэд оролцуулж, иргэдэд шийдвэр гаргаж зарцуулах талаар сургалтуудыг явууллаа. Мөн өнгөрсөн хугацаанд төсвийн хуулинд энэ чиглэлээр одоо тодорхой нэмэлт оруулж орон нутгийн хөгжлийн сангийн хэрэгжилтийн хууль эрх зүйн орчин сайжруулах чиглэлээр ерөнхийлөгч бас улсын хуралд хуулийн төсөл өргөн барьж ингээд явсан байж байгаа. Мөн үүнээсээ гадна өнгөрсөн оны 2012 оны 9 сарын 19-нд Монгол Улсын ерөнхийлөгч шууд дарс иргэдийн оролцооны оролцоог дэмжих Монгол Улсын дунд хугацааны стратегийн бодлогын баримтч гэж баталсан. Монгол Улсын ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөр төсвийн тухай хуулийг зохицуулж байгаа хэд хэдэн хуулийг нэгтгэж нэг хууль болгох, ингэхдээ орон нутагт эрх мэдэл өгч, орон нутгийн төсвийн эрх мэдлийг нэмэгдүүлэх талаар тусгасан байдаг. Ингэж төсвийн эрх мэдлийг нэмэгдүүлэхдээ иргэдийн оролцоог мөн нэмэгдүүлэх зорилтыг дэвшүүлсэн. За тэр дагуу шинээр батлагдсан төсвийн тухай хуульд орон нутгийн төсвийг үндсэнд нь шинэтгэж, өөрчлөсөн бүлэг оруулж шинэтгэлийн хууль болгож чадсан юм. Өнгөрсөн одоо 20 хэдэн жилд ардчлалын замаар явсан одоо энэ төр засгийн түүх, алтан оноо сургамж нь тэгээ дэлхийн нийтийн чиг хандлагыг харгалзаж үзээд Монгол улс ухаалаг төр рүү шилжих тийм түүхэн одоо зорилтыг бол төвшүүлсэн. Тэгэхээр энэ зорилтыг бол улсын хурал судалтаа нам бүлгийн гишүүд, бие даагчид, ард иргэд, бизнес эрхлэгчид хэвлэл мэдээлэх нь ер нь бүх нийтээрээ бол одоо нэгэн дугаар дэмжиж байгаа нь бол энэ зорилт бас хэрэгжих нийгмийн тийм таатай хөрс суурь байгаа нь харагдчихэ. Тэгээд энэ зөвлөгөн энэ ухаалаг төрлөө шилжих зөвлөлт уулзалт 11-р сарын 16-нд болсон. Тэгээд түүнээс хойш бол олон ажлын хэсэг байгуулагдаад холбогдох хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах, шинээр хууль боловсруулах гэдэг ажил өрнөж байна. Тэгэхээр мэдээж энэ бол энэ сайхан зорилт гэхдээ энэ үүнийг хэрэгжүүлэхэд бол их олон ажлыг хийх хэрэгтэй. Үүнийг одоо өмнөх 4 жилийн хугацааны туршлагаас бол мэдэж болно. Өнгөрсөн 4 жилд бол шүүх засаглалын шинжилгээний тухай ажлыг бол гол нь хийсэн. Тэр ажил бол 3 жил үргэлжлээд одоо ч гэсэн үргэлжилж байна. Одоо шүүхийн шинжилгээ бол дуусаагүй, баг эхэлж байгаа гэж ойлгож байна. Яг үнтэй адилхан бол гүйцэтгэх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдэл, тэдгээрийн хуультай холбоо, сонгуул, төрийн алба, тэгэл орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага, төсөв, санхүү, ерөөс ингэ төрийн гадаад дотоод бодлоготой холбоотой бүр цоошин. Нэг ёсондоо бол 21-р зуунд бусад улс орнодоо өрсөлдөх чадвартай орчин үеийн тийм хариуцлагатай төрийг байгуулах түүхэн ингэ ажлыг эхлүүлэх гэж байна. Өнөөдөр манай улс шууд ардчлалыг хөгжүүлж чадсанаар иргэдийн оролцоо идэвх санаачлаг хаа хаанаа өрнөж, иргэд төрийн үйл ажиллагаанд хяналт тавих эрхэн нээлттэй болсон. Түүгээрч зогсохгүй шууд ардчлалыг хөгжүүлэх үндэсний хөтөлбөрийг батлан 2015 он хүртэл хэрэгжүүлэхээр боллоо. Энэ бодлогын баримтчгийн хүрээнд энэ бодлогын баримтчгийг хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө бүхий шууд ардчлал иргэдийн оролцооны үндэсний хөтөлбөрийг
өнгөрсөн 9 сард улсын хуралд оруулсан. Тэгээд энэ үндэсний хөтөлбөрийг энэ эрэх тав өдөр улсын хурлын дараад өргөн барина. Тэгээд энэ намрын чуулганаар энэ үндэсний хөтөлбөрийг хэлцэж батлах болгож бий бодож байна. Энэ нь болохоор 2015 он хүртэл хэрэгжүүлэх 3 жилийн төлөвлөгөө байгаа. Дотор нь 33 арга хэмжээтэй. Тэгээд энэ арга хэмжээнд болохоор иргэдийн оролцоо шууд дарслын орон нутгийн хөгжлийн санг хэрэгжүүлэх чиглэлээр хууль эрх зүйн орчин мөн иргэдийн босролыг дэмжих энэ чиглэлээр иргэдэд ойлголт өгөх хэмжлэн ийм тодорхой арга хэмжээнүүдийг хариуцах байгууллага эзэнтэйгээр шаардлага хөрөнгөийнх нь хэмжээг зааж хэрэгжүүлж эхлэх хугацаа дуусах хугацааг нь хатуу заасан ийм улсын хурлын хурдаар батгах хуулийн хэмжээнд үндэсний хөтөлбөрийг ингэж батлуулах гэж байгаа. Нийт ялангуяа одоо шинэ хөтөлбөр ажиллагааны хуулийн дээр болохоор 20 сая төгрөгнөөс дээш бол заавал тендер зарлана гэж байгаа. Тэгэхээр бид энийг болохоор орон нутгийн хөгжлийн сангийн хувьд бол заавал тэгж 20 сая хязгаарлахгүйгээр тэгээд иргэд нь өөрсдөө хийх тохиолдолд ямар нэгэн тендер өгөхөөр иргэд өөрсдөө төгөөрөө шийдэд явах тийм болцоотой боломжтой байхаар мөн тендерийг шалгуулахад заавал одоо тусгай тийм дипломтой, сертификаттай тийм одоо ирэх бүхий хүмүүс тендер шалгуулах гэдэг тийм заалтыг энэ орон нутгийн хөгжлийн сантай холбоотой ирэх шийдэж байгаа асуудал хамаардлахгүй байхаар мөн нийтийн ажлууд энэ явган зам жижиг одоо тэр нэг давхар одоо шинэ багийн одоо тамгийн газрын барилгач гэдэг юм уу те нэг давхар тийм одоо иргэд өөрсдөө шууд ингээд хамтын хөдөлмөрөөр босгох шиг тэр жижиг байшин барилга тэгээд нийтийн зарим ажлуудыг болохоор заавал тэр инженерийн нарийн зураг шаарддаг тэр барилгын хуулиар тэгэхээр үүнийг болохоор энэ орон нутгийн хөгжлийн сангийн хувьд хамаарлыгээр иргэд одоо жишээ нь явган зам тавилаа гэхэд өөрсдөө зурга тодорхой иргэд дээрээ гүйцэтгүүлээд түүгээр ажиллах хэрэгэд явчих тийм болцоотой боломжтой байхаар энэ одоо хуулийн өөрсдөө хийхээр ингээд бид ингээд бэлдээд одоо ингээд засгийн газар оруулж өргөн барих асуудлаа ингээд бэлдээд явж байна. Төсвийн хуульд орсон нэг шин зүйл нь улсын төсөвт байгаа орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангаас Сум Дүүрэг аймаг нийслэл рүү хөрөнгө хайрлж шилжүүлэхдээ тухайн орон нутгийн хүн амын тоо, нутаг дэвсгэрийн хэмжээ, төвөөс алдагдсан байдал, татварын идэвх санаачлаг гэсэн тооцоход хэлбэр хэдхэн үзүүлэлтийг харгалзаж байхаар болсон юм а. Зөвмөн түнчтэн өмнө нь ямар ч хууль тусгагдаагүй байсан нэг залт орсон нь иргэдийн оролцоо байлаа. Гүрсэн ингээд 4 жил гэх юм бол анх одоо ингээд иргэний танхим гэж байгуулагдаа. Тэг өнөөдөр бол ингээд 270 иргэний танхим одоо аймаг нийслүүдэд бол байгуулагдаад явж байна. Энэ юу гэсэн үг вэ? Тэр иргэнтэйгээ зөвлөлддөг болж байна. Шийдвэр гаргахдаа бас иргэдийн оролцоог хангадаг болж байна. Тэгэхээр би түрүүн хэлсэн 14 хууль гэдэг. Тэр 14 хуулийн нэг хууль нь бол иргэний танхим, иргэний оролцооны тухай хууль байгаа. Тэгэхээр өнөөдрийн хүртэл маш олон хуулинд бол иргэдийн оролцоог хангах, дуу хоолойг сонсно гэж одоо заасан боловч яаж оролцуулах гэм одоо процедур дүрм журмыг зааж өгөөгүй. Би энгийн жишээ хэлэхдээ одоо бид нар яаж янь вэ? Тэр түрүүний иргэний танхимтай холбоотой хуулиас гадна нийтийн зар мэдээний тухай хуулийн төслийг одоо өргөн барих гэж байна. Энийний одоо утга учир нь юу вэ гэхээр жишээлх юм бол одоо тухайн аймаг сум одоо хаан шийдгийн төсвийн хөрөнгө гэрлээ гэхэд тэр ямар хэмжээний мөнгө ирэв? Тэгээд тэр ирсэн тухай болоод юунд захиран зарцуулах гэж байгаа тухайгаа одоо ямар хэмжээний самбар дээр ямар одоо өсгийн фонтоор ямар хэмжээтэй бичиж хаана байрлуулах вэ гэдгийг нь хуульчилж өгч байгаа. Өнөөдөр ингээд ажиглах юм бол одоо энэ мөнгийг одоо 10 одоо сумд явуулаад адилхан мөнгө өгөөд энийг захиран зарцуулаад ирэх юм бол 10 өөрөөр шийдвэрлэж байгаа. Тэгэхээр чи манайхан чи холбооны улс биш. Нэгдмэл нэг унитар нэг судаарство гэж ярьдаг. Тэгэхээр тэр аливаа шийдвэр одоо аймгийн төвшинд, сумын төвшинд, яамдын төвшинд нэг одоо дүрм журамтай. Тэгээд нэг одоо ой санамжтай тэгэд нэг ингээд төвлөрсөн ингээд нөгөө хяналтын самбар та болох юм цаг бий болцсон. Өнгөрсөн 24 жилд бол маш их олд амжилт байсан. А түүний хажуугаар зөндөө олон тийм алдаа оноо одоо сургамжтай олон зүйлийг бид нар биеэрээ мэдэрсэн. А тэгвэл өнөөдөр бол хамгийн гол нь бол манай ард түмэн бол өнгөрсөн 24 жилд юу болсон гэхэлэр өмчтэй болсон. Хувийн өмчтэй болсон. Өнөөдөр хувийн одоо сектор бол дотоодын нийт бүтээгдэхүүн 75-80% нь үйлдвэрлэж байна. 20-24 жилийн өмнө ерөөсөй байгаагүй. Тэг хүмүүс бас ингээд ардчлалын шууд ардчлалын түрүүний хэлдэг иргэний оролцооны амтыг бас мэдэрсэн.
Монголчуудын өнөөдрийн хүртэл үндсэн хуулийн заасан эрхээ бүрэн төгс эдлэж чадахгүй байж ирснийг гол шалтгаан нь төрийн байгууллагын аливаа өвлөжлөгийн талаарх мэдээлэл ил тод байдгүйтэй холбоотой. Зөвмнөх хуулиудад иргэд оролцсон гэж тунхагдагч хэрхэн оролцох, ямар эрх мэдэлтэй оролцох талаар суур зохицуултыг орхигдуулж баримтлах дүрм журамгүй иргэдэд мэдээлэл хүргэх тогтолцоонч тодорхойгүй байж ирсэн. Тэгвэл Монгол Улсын ерөнхийлөгч 2013 оныг шууд ардчлал иргэдийн оролцооны жил болгосноор иргэдийн оролцоог цаасан дээрх тунхаг биш бодит ажил болгосон шууд ардчлал жинхэнэ утгаараа эхэлсэн жил байлаа. Монгол Улсын ерөнхийлөгч иргэдэд чухал ёсны үйлчлэгийг хүргэх үднээс шүүх эрх мэдлийн салбарыг шинчлэх бодлого төвшүүлж энэ хүрээнд салбарын суур хуулиудыг улсын хурлаар баталж чадсан мөлий. За ер нь энэ хугацаанд ерөнхийлөгчөд санаачилсан 14 хууль улсын хурлаар хэлцэгдэн батлагдлаа. Зөвөн дотор шүүхийн багц 6 хууль, дэд боловсролын санхүүжилтийн тухай хууль, мөн нийслэлийн агарын бохирдлоо тэмцэх хууль зэрэг хэд хэдэн шинэ хүндрэлтэй харилцааг зохицуулсан хуулийг санаачлан улсын хурлаар батлуулж хууль амжилт хэрэгжиж эхэлсэн мөлий. Энэ 2013 он бол бас улсын ерөнхийлөгчөд бол нэлээд их ачаалттай дэмжил байсан. Тэгээд тэрэнд бол таах мэдэж байгаа. Өнгөрсөн жилүүдэд хийжсэн ажлын гол үр дүнгууд бол бас хэрэгжих тэр шатрга орсон. Тухайлбал өмнө батлагдсан байсан шүүхийн шинтэглэлийн багц 6 хуйлууд бол энэ оны 4 сар 15-наас эхэлж хэрэгжээд сая 11 сарын 1-нд бол хэрэгжилтийн үнээр бэлтгэл ажил хангалттай дууссан бол энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой зохион байгуулалтын албагдах дүрм журмууд нь босрогдож тусаад ингээд ажилласан. За энэ хүрээнд бол анх удаагаа энэ 20 жилд шүүхийн мэрэгчлээ хорог мэрэгчсэн хүмүүсээс бүрдсэн байнгын ажиллагаатай болгож тогтмолж боллоо. Хуучин бол юм дайвар маягаар явдаг байлаа шүү дээ. Хуульчин сайд нэг бол хавсрах маягаар хийдэг гэсэн. Дараагаар нь энэ болохгүй нэгэд улсын дэчиг ерхий шүүгчин шүүрхэх зөвлөлийн даргаыг хийгээд ингээд хавсардаг гэснийг бас шүүхийн арга зүй харж байгаа гэдэг дээ. Хуулийг нь өөрчилж ингээд шүүхийн мэрэгчсэн захиргаатай болох чиглэлд бол томоохон шинтгэл хийлээ. Дээрээс нь шүүхийн шийдрүүд бол анх удаа ил тод болдог нээлттэй боллоо. Иргэд тэр олон нийт хинч үлээ гэсэн аваад үзэх боломжтой болсон. Энэ өөрөө шүүх шийдрээ сайн бичгээ шүүх ил тод үлээ ингээд томоохон өөрчлөлт болсон. Цагтаа эрүүг хэрэгцээтэй холбоотой гэмт хэрэгтэй холбоотой хуульдах томжийг цогцоор нь шинтгэж байгаа. Эхний 5 хууль бол бас батлагдсан байж байгаа. Одоо мөн өргөн баригдаж зарим хуулийн хэлцэгтэй явж энэ хүрээнд бол хууль шүүхэн байгууллага удирдлагуудыг наадмын уяар дуудаж уулзаад энэ шүүхэн шинтгэлийг цааш нь ийм чиглэлд үргэлжлүүлэх гэдэг маш тодорхой байр суурь илэр хэлсэн. За дараас нь бол энэ том төрөс сохолог төрлөөгөө томоохон үндэсний хэмжээний санаачлаг гаргаад энэ хүрээнд засгийн газар руу чиглэлсэн хэд хэдэн зарилга гаргаж байгаа. Мөн дээрээс нь үндэсний айлгуулын зөвлөс тодорхой хэмжээний шийдвэр аргуулсан. А нөгөө талаас нь энэ хүрээнд улсын хурлын гишүүд цэн газартай хамтарч ажиллах ойлголцлын санамж чигүүд те тунхаг хүчтэй хурлын гишүүд гарц зүгээр ингээд үндэсний хэмжээнд зөвшөлдслийг бас ихнийлж бий болгож чадсан. Бизнесийн хүрээнийхэнтэй, хэвлэлийнхэнтэй ингээд бас уулзалт хийсэн. Тэгээ энэ хүрээнд одоо энэ ажлуудыг хийхэд бол хуулийн бас л хууль болж байгаа. Тэгэхээр төрийн бодлого, төрийн ажил гэдэг бол явж явж хуулиар л явдаг. Яг тэгэхээр өнөөдөр хууль гэдэг бол эргээд харахаар өнгөрсөн үе улс төрл байдаг. Өнөөдөр улс төр гэдэг бол ирээдүйн хууль л байдаг. Тэр утгаараа бол төрийн аливаа бодлого шийдвэр өнөөдөр явж улс төрийн үйлчлэгээ явж явж хуулийн дээр л очиж буудаг эцсийн дүндээ. За үүнхээр энэ хугацаанд шүүх хууль хяналтын байгууллагын салбарт урд өмнө байгаагүй асар их шинчлэл хийгдсэн жил байсан гэж хэлж болноо.